Хөдөө орон нутгийн одоо Монгол бараг 21 аймаг бүгдээрээ одоо мал аж ахуй эрхэлж байгаа. За энэ дээр энэ малын гаралтай хөдөөний малчдын манд бэлдэж өгсөн иргэдийн хүнсний хэрэгцээг хангах нь мах сүү гэдэг юм байна. Маш чухал. За энэс гадна хамгийн гол юм энэ хөнгөн үйлдвэрүүдтэй уг нь авч ашиглах хэрэгтэй энэ арь шир ноос ноолуур гэдэг энэ хөдөөчхөн гаралтай түүхий бүтээгдэхүүнүүд чинь ямар ч үнгүй болчиход байна. Хог хаягдл шиг болчиход байна. Ерөөсөө бухимдлын нэлээд шалтгааныг энэ эзлэн шүү. Яагаад тэгэхээр энэ иргэдийн бэлт одоо бэлтгээд эн чинь бас нэлээд хэцүү байгаа шүү дээ. Өнөөдөр ихт одоо зуны ихэнх сар гарах гэж байгаа энэ цагт ихтл одоо ямар айхтар цас шуурхтай юм. Ийм үед зовн барин бэлтэж өгсөн төр малчтын түүхий эдийг барих одоо ашиглахад зориулс үйлдэл хавна. Дарханы арь ширний зохицлуур гээд одоо том зохицлуур дээр улс бодлого гаргаад төрийн байгууллагын шийдвэрүүд гараад ингээд яваад байдаг. Энэ яагаад ахитгүй юм бэ? Энэ одоо ямар нэгэн өөр улсын харь орны бодлого биш шүү дээ. Энэ манай Монголын л бодлого шүү дээ. Энэ яагаад ингэ явахгүй? Энэ талар одоо яг энэ хөгжлийн төлөвлөгөөнд тодорхой тусгасан юм байна уу? Энэ одоо зэрэгцүүлэлт дээр эмэлтийн гээд за тэгэл ингээд хоёр туулаа хөөж байгаа л хаос оцорно. Эхлээд ядарч нэг юм бас ингээд ажилд оруулаад явмаар байна. Эн чинь өөрөө Монголын одоо малчтын бэлдэж байгаа гарч байгаа энэ түүхий эдийн тал хувийг одоо цааш нь боловсруулах юм одоо нэмэн өртөг шөнгөх үйлдвэр шүү дээ. Энэ арь ширний зохицлын асуудал байгаа. За энэ эдийн засгийн хөгжлийн яам Улаанбаатар сайд яамны усуд нэмээ хариулнаас за энэ тогтоолын төсөлд бол одоо дарахны арь ширний зохицлбор эмээлтийн одоо зохицлуур гэж хоёр одоо зохицлбор явж байгаа. За дарахных нь бол одоо ингээд зохицлын байдалтай байгаа. Сая ерөнхий сайд асуулга тавиад бас хариултуудыг авцсан байгаа. Хүнс хөдөө аж ахуйн яам бол энэ дээр ажиллаж байгаа. 33 орчим тэрүүн төвөргийн хөрөнгө оруулалт хийгдсэн гэж байгаа. За тэгээд энийг ингээд цаашаагаа авч явъя. За ер нь сүүлд гарч байгаа санаачлалаар бол энэ хэсэгчилж одоо энийг оруулъя. Эхний ээлжинд хонь ямааны арсыг одоо боловсруулдаг энэ үйлдвэрийг эхэлж ажилд оруулъя. За энэ дээр бол гаднаас одоо бас тодорхой аж ахуйн нэгжүүд энэ Италийн тэр хөгжлийн одоо санхүүжилт өгдөг байгууллагатай бас яриад энэ хөрөнгө босгох энэ чиглэлийн ажлууд одоо явж байгаа. За тэр эмэлтийн чиглэлийн асуудлыг манай хөгжлийн яам хариуцсан ч юу хөгжлийн яам ярьмнэс эдийн засгийн хөгжлийн яамны хөрөнгө оруулалтын бодлогын газрын дарга нар за туван гишүүний асуултанд нэмэлт хариулт өгье. За эмэлтийн эко аж үйлдвэрийн паркын дэд үтсийн бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэх төсөлгээд хөгжлийн төлөвлөгөөнд бол туссан байгаа. За техник эдийн засгийн зураг төсөв бол урьдчилсан зураг төсөв бол хийгдсэн. За дэд үтсийн ажлуудыг бол хийж эхэлнэ гэж бодлоо. Хин банкны хөнгөлөлтөө зээлийн хөрөнгөөр хэрэгжүүлэхээр бол хилцээ нь хийгдээ явж байгаа. За төсөлд нийт шаардлагатай санхүүжилтийн үед бол 154 сая ам доллар. За 100 сая ам долларыг бол им Дэлхийн банкны хөнгөлөлтөө зээлийн үүсвэрээр за төсөлд шаардлагатай суур дэд үтсийг бол бүтээн байгуулалтын ажлуудыг бол хийнэ. За энэ суур дэд үтсдэр бол хувийн хвшлийн аж ахуйн нэгжүүд өөрсдөө ирээд нэмэлт бүтээн байгуулалтын ажлаа хийгээ цаашдаа төр хувийн хвшлийн түншлэлээр хэрэгжүүл явах боломжтой ийм төсөл бол байгаа. За тэр юу монголчууд хэлдэг хоёр туулаа хөөгд хаос оцорно гэж. Одоо энэ юуга сая тэр имейл гэдгийг ингээ яриа явж байна. Тодорхой мөнгө төгрөг яригдчихэв. А дархан дээр бол тодорхой мөнгө төгрөг яригдсангүй. Дархан дээр юм байна уу? Одоо эхлээд явсан эдэн жил болсон энэ юм яагаад явуулахгүй те сүүлдээс нь дахиад нэг юм оруулж ирээд ингээд бүр альчгүй дахиад хэдэн жил болох вэ? Хэдэн жил малчид энэ бэлдсэн энэ хайрын сайхан түүхийд одоо хээр хөдөө гадаа жалах гонд хаях асуудал болох вэ? Энийг нэг Монгол улс хөдөө аж ахуйн орон юм бол энэ дээр нэг гол одоо төлөвлөгөөний гол үндсэн хэсэг болгоод ингээд нэг дөрвтойх юм аваад тач. Энэ чинь Монголын л хөрөнгө шүү дээ. Монгол улсын л одоо бүтээгдэхүүн монголчуудын л бүтээсэн бүтээгдэхүүн шүү дээ. Тэгэхээр энийг нэмэн өртөх яг юм дээр дархан дээр тодорхой яг мөнгө төгрөг юу байна? Дархны арь ширний цогцлбэрийн төсөв бүтээн байгуулалтын төслийг бол үргэлжлүүлнэ гэж тусцсан байгаа. За мэдээж бол хуучин энэ бас хувийн хвшлийн хэрэгжүүлэлт явж исэн төсөл байгаа. За бидний ойлгож байгаагаар бол хөдөө аж ахуй яам бол одоо энэ тээзүүг бол шинчлээд бол хийлгүүлсэн байгаа. За Италийн одоо тодорхой Италийн хөгжлийн Италийн одоо хувийн хвшлийн банкны санхүүжилтийн үүсрэг бол бас
хөөцөлдөж байгаа юм бол асуудал байгаа. За эхний ээлжийн одоо дэд үзэн бүтээн байгуулалтын асуудлыг бол шийдвэрлэе гэдэг засгийн газрын тогтоол бол Эрдэнэ төлөвлөрөөс шийдвэрлэх гэсэн ийм тогтоол бол гарцсан байгаа. За нийт их үүсрийн хувьд бол бусад их үүсрээс гэдэг ийм олон төрлийн санхүүжилтийн их үүсрүүд байх юм билээ. Тэгэхээр энэ нийт одоо ганцхан улсын сүв гэж тавьж болохгүй. За бусад их үүсрээс гэдэг 59.2 тэрбум гэсэн ийм их үүсрэг бол тавиад тусгацсан бол байгаа.